Манайх энэ жилээс уламжлалт шавх үзүүртэй хашаа хийхээ болиод дандаа мал амьтан дээлтэй матмал оройтой юм уу, энэ шиг шулуун оройтой ийм хашаанууд хийдэг болж байгаа. Энэ хашаануудаа манайх 2 жилийн чанарын баталгаа олгож байгаа. Мөн чанартай материалаар хамгийн доод үнийг санал болгож хийж байна. Материалын хувьд манай материалууд хүмүүсийн өөрсдийн сонголтоор хийгдэж болно. А мөн бид нар өөрсдийн яг одоо энэ бэлдсэн байгаа хашаанууд бол 22-ийн босоо савх нь 22-ийнх, хананы зузаан нь 0.9 мм, 20 30-ын дайтай, дайных нь хана нь 0.1 мм-ийнх, шон нь 40 40-ийн квадрат, хананых нь зузаан 1.2 мм-ийн зузаантай материалуудаар хийгдэж байна. За, өмнөх уламжлалт хашаа бол хэн бүхэнд ойлгомжтой ерөөсөө туслангийн хашаанууд ихэнх нь ингэж хийгдэж байсан. Энэ нь хүүхэд болон мал амьтанд эрсдэлтэй, үзүүр ирмэгтэй хашаа байгаа. А энэ жилээс бид нар дандаа ийм матмал хашаа хийж эхэлж байгаа. Энэ нь эко буюу одоо хүүхэд мал амьтанд өлгөгдөх, зурагдах, бие урах эрсдэл байхгүй. А мөн матмал гэдгээр бас чанарын хувьд харьцангуй илүү чанартай болж ирж байгаа. А мөн загварын хувьд ч гэсэн хамаагүй загварлаг, үзэмж сайтай бус хашаануудаа бол ийм хашаа энэ жилээс үйлдвэрлэгдэж эхэлж байна. За, өөдлөх айл үүднээсээ гэдэг. Тийм учраас хэрэглэгчдийнхаа хашаа болон хашааны хаалгыг чин сэтгэлээсээ чанартай хийж өгөхийг хичээж ажилладаг. Мөн надаар хийлгэсэн хашаагаа, хашааныхаа хаалгыг хийлгэсэн улсууд сэтгэл хангалуун үлддэг.